Коронавирус цар тахлын үед иргэдэд дэмжсэн аж ахуйн нэгжүүд ажил олгогчоо дэмжсэн ийм чухал шийдвэрийг улсын их хурал гаргах гэж байна. Тэгэхээр дэлхийн нийтэд энэ коронавирус цар тахал ингэж эрчимтэй тархаж халдварлаж олон мянган хүн нас орж байгаа. Тэгэд энэ үед бол Монгол улсын хувьд бол Монгол улсын засгийн газар одоо шийдвэртэй арга хэмжээ авсны үр дүнд өнөөдөр бас энэ өвчнийг бас хяналтанд авч чадаад байгаа. Тэгэхээр төрөөний чуулган дээр бас асуусан асуултанд тодорхой хариулт аваагүй учраас дахиж асуухыг хүсэж байна. Тэгээд иргэдээс ирж байгаа сандлын хувьд бол бас нэг ипотекийн зээлийн хүүг одоо бууруулах ийм боломжтой юу гэдгийг их асууж байгаа. Энэ тал дээр бас манай одоо Монгол банк дээр судалгаа гаргаа, сангийн ам судалгаа гаргаад энийг бууруулах боломжтой байгаа юу? Энэ тал дээр яг нэг хариултаа өгөөч. А нөгөө төгөр өнөөдөр бас энэ өндөржүүлсэн байдал байгаа. Одоо өдөр шөнөгүй ажиллаж байгаа энэ эмч сувилагч онцгой байдал цагдаагийнхан мэрэгжлийн хяналтынхан гэд энэ яг ажиллаж байгаа энэ галын голомттойр ажиллаж байгаа хүмүүсүүдээ яаж дэмжиж байгаа дэмжих хэр төлөвлөж байгаа вэ? Эднийг нь бол одоо дэмжих бас шаардлагатай байгаа маа. Тэгэхээр энэ тал дээр яг нэг тодорхой хариулт өгөөч ээ. Баярлалаа. Энэ Батмөр гүшүүнтэй ажлын хэсэг байгуулагдаа л гэж ажиллаж байгаа шүү дээ. Ипотекийн зээл, зээлийн хүү, зээлтэй холбоотой асуудлаар энэ Монгол банк өчигдөр чиглэл өгсөн ажлын хэсгийн дарганаас бид 10 чиглэл өгсөн. 10 чиглэлээр ажиллаж байгаа нь завсарлагаанаар бид уулзаж тахиж танилцгадна. Одоо ажлын хэсэг өчигдөр ажлын хэсэг оройжин шинж ажилласан. Тийшээ сандуудаа энэ асуудлууд судлагч яригдж байгаа асуудал аа. За дахлын голомтон дээр ажиллаж байгаа усууд ч гэсэн ипотекийн зээл өгөх асуудлыг эмч эмнэлгийн ажилтнуудад тусгай гормоор ипотекийн зээл өгөх асуудлыг судалж байна. Гэхдээ одоогор бол бас олон асуудлууд байгаа учраас эцсийн шийдвэр гараагүй судалгааны ажлууд явж байна. Эмч эмнэлгийн ажилтнууд төрийн тухай албаагчдад сангийн сайд бол энэ асуултанд хариулахгүй гэдэгт хэлсэн. Ипотекийн зээлийн хүүн төр бол Монгол банкны асуудал учраас сангийн яам хариулахгүй гэдэг. За тийм учраас 7 хоног тэлцэгтэр сарын чимэг шүү. За энэ ажлын хэсэг өнөөдөр цайны цагаар бас манай өрөө туралтанд энэ дээр саналаа сарын чимэг гүшүүлээрэ. За ингээ бүлгийн хурлуудаар нэлээд дэлгэрэнгүй ярилцгаац учраас танхим болгоноос нэг гүшүүнийг хэлүүллээ. Тэгээр нь А За энэ хамгийн гүшүүнл ганц төлөөлөлөд хурлын дээр гоо хөлөөд. За их танхимаас энэ хамгийн гүшүүнл өгвөл. А бусдын нэр байхгүй одоо уучлаарай. За байхгүй байхгүй. Яг өчигдөр бид нэр энэ байнгын орооны төлөө мэрэгжлийнхаа байнгын ороонууд дээр нэлээ ярьсан. Эдийн засгийн байнгын ороо, нийгмийн бодлогын байнгын ороо гэдэг. Тэгээ ямар ч байсан 5.1 их найдын энэ хөтөлбөр бол бас нэлээд том өртөгтэй. Ийм хөтөлбөрөө бид нар олж байгаа хоёр төргөнийхөө нэгийг л ингээд энэ иргэдийнхээ орлогыг хамгаалж үлдэх, ажлын байрыг хамгаалж үлдэх, эрүүл мэндийг хамгаалж үлдэх чиглэлөөр зарцуулж байна. Тэгээ өчтөрийн хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдын өгсөн тоогоор бас хэд хэдэн тоог бис тодруулаад хэллээ л гэж бодож байна л да. Энд дэр нийгэм дээрээс маш их том хүлээлт байгаад байгаа учраас. Одоо тэгэхээр ямар ч байсан бид нэг 3.2 сая хүний хүнээс 1.1 сая хүн ажил хөдөлмөр эрхэлдэг. За одоо яг энэ ажил хөдөлмөр 1.1 сая ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн бараг 75% нь 800 мянга орчим хүн нийгмийн даатгалын энэ шимтгэлийг одоо төр хариуцаад явах 6 сарын хугацаанд явах энэ юунд бол хамрагдаж байгаа. Энэ бол маш том тоо шүү дээ. Тийм ээ? 800 мянган. Ангид яг нийгмийн даатгалын сангаас гаргаж байгаа энэ өртөг бол 800 тэрбум орчим төгрөг гарахаар ийм тооцоо судалгаанууд бас гарч байгаа юм байлээ. За иргэдийн дунд бол хамгийн том хүлээлт бол тэр 200 мянган төгрөгийн энэ нэмэгдлийг ямар шалгуураар хэнд яаж өгөх вэ гэдэг асуудал тодорхой бос байсан юм аа. Тодорхой бос байсан. За ямар ч байсан өчтөр мэрэгжлийнхаа байнгын орон дээр бид нар нэлээн ярьж одоо өчтөр төсвийн байнгын орон дээр тодорхой шийдлүүд гарсан байна. За энэ бол бас би боломжийн шийдэл гарчлаа гэж бодож байгаа. За тэгэхээр ингээд яг одоо өнөөдрийн бид нар энэ батлах гэж сууж байгаа хуулиар бол өнгөрсөн оны 2-3 дугаар сарын үйл ажиллагааны борлуулалтын орлого нь одоо 20 оны 2-3 дугаар сарын борлуулалтын олготой харьцуулахад 50% буурсан аж ахуй нэгжид
ингээд 50% буурсан мөртлөө ажлын байраа хадгалж үлдчихэж байгаа энэ аж ахуйн нөхцөд энэ ажиллаж байгаа энэ хүмүүст бол энэ 200 сая төгрөгийн нэмэгдэл орох юм байна гэж ийм шийдэл гаргаж байна гэж болов. Зөв бизнестэй санхын зэрэг тийм ээ. Тэгэхээр энд ойролцоогоор бол нэг 45 мянган аж ахуйн нэгжүүдийн урчлага байдлаар одоо ингээм хамрагдах ийм тооцоо судалгаанууд байгаа юм байна гэдэг ийм шийдлүүдийг бас гаргасан байна. Энэ бол одоо яг иргэдийн дунд байсан тодорхойгүй байсан зүйлийг л тодорхой болгож байгаа ийм шийдэл зөв шийдэл болж чадсан байна гэж бас давхар мэдээлэл маягаар хэлэх гэсэн юм аа. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгаар оноос гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураанаа. Одоо таны мэдхүү асуулт хариулт бүлгээрээ зөндөө ярьсан ажлын хэсэг дээр ярил та нар ажлын хэсгийн гişүүд ингээд бие биенээсээ асуугаад ах шаардлагагүй. За ингээд санал хураалт хураанаа. Зарчмын зөрүүтэй нийт 28 санал байгаа. Зарчмын зөрүүтэй саналыг дэмжсэн болон дэмжээгүй 3 гişүү үг гэж болно. Яг тухайн саналууд дээрээ сайхан ярилцсан. Ажлын хэсэг дээр ярьцгаана. Бусад танхимуудаас бус гişүүд гэсэн. Ажлын хэсэг дээр ажилцгаа. Коронавирус халдвар цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах ажлын байр хадгалах эдийн засгийг төвжүүлэх багц зах хэмжээний тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулъя. Төсвийн байнгын ороо дэмжсэн санал байна. 1. Тогтоолын төслийн 1-р заалтын 2А 2-р дэд заалтын төрийн болон гисний өмнө төрийн өмчийн ихтэй сургуулаас бусад гэж нэмэх